За сая улсын хурлын гишүүд бас тойрогтой ажиллаад ирсэн. Тойргийнхоо сумдуудаар ажиллаад зарим байгууллагууд иргэд малчит хөдөлмөрчтэй уулзаад ирсэн. За бид бол энд яг хөө төсвийн гүйцэтгэл ингээд харахад дотоодын нийт бүтээгт хүм өссөн, төсвийн орлого биелсэн, давсан гэд одоо сайхан сайхан үзүүлэлтүүд бол цаасан дээр бол байна. За цаан чи яг бодитоор амьдрал дээр бол ийм биш байх шүү. Амьдрал бол ер нь баргар байх шүү гэж одоо шууд хэлж болохоор байна. Тухайлах юм бол юмны үнийн өсөлтийг одоо хүмүүс өөдөөс маш их ярьж байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яриа танилцуулга хийгээд ярихад өөдөөс та бүхэн одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөсөө төрүүлээд наа чин тулгымцсан асуудал байна. Юм бараа бүтээгдэхүүний үн, төш шатхууны үн, хүнсний бүтээгдэхүүний үн одоо өсцөн байна. Бид нар одоо яаж амьдрах вэ цааш та? Яаж бензин шатхуунаа авах вэ? Хүнс хоолоо яаж худалдаж авах вэ? Маха яаж авах вэ гэдэг асуудал одоо тулцсан байна шүү орон нутгад. Тэр энэ дээр яаж одоо та бүхэн анхаарах юм? Цааш та юмны бараа бүтээгдэхүүний үнийг ингээд сул тавиад явуулах юм уу? Тодорхой одоо бодлого боловсруулж барих юм уу гэдэг ийм талаар одоо мэдээлэл өгөөч. Ер нь хэдийн хэмжээгээр өсчихэд байгаа. Мөнгөний инфляц одоо яаж одоо өсөд байгаа юм гэдгийг та бүхэн бас нэг хэлээд гээч. Бодтоор эдийн засгийн үзүүлэлтээр одоо ямар байгаа юм гэдгийг хэлээд өгөөч. Дараагийн асуудал нь хөдөө орон нутагт төрийн үйлчилгээ хүрхээ байсан байна. Ялангуяа сумын засаг даргын хамгийн газар, сумын төсөвт байгууллагууд ажилтг хүн олдхоо байсан байна. Үн юутай холбоотой гэхээр зэрэг энэ цалин өсөлттэй холбоотой. Тэтгүрээсээ одоо бага цалин авдаг. Дээрэс нэмээ төрийн албаны өндөр шалгалт авдаг, өндөр босхтой. Тэгээ энд чинь ерөөсөө ажилтг хүн олдохгүй болсон байна. Хөдөөгийн малчид ард түмэн төрийн үйлчилгээг сумаас очиж авч чадхаа байсан байна. Хэдэн 10 хэдэн 100 км явж очиж аймгийн төв орж төрийн үйлчилгээ авдаг. Зардал хэрэгдэл гардаг. За ийм байдалд хүрсэн байна. Тийм учраас цаашдаа энэ ялангуяа хөдөө орон нутгад ажиллаж байгаа төрийн албаа хаагчдын цалин нэмэгдэр одоо бодлого боловсруулах шаардлагатай байна. Аслагдсан сум хөдөөд ажиллаж байгаа төрийн албаа хаагчдад тухайн одоо хээрийн гэдэг юм уу, говийн гэдэг юм уу, орон нутгийн нэмэгдэл цаашдаа бодож олохгүй бол бас болохоо байсан байна гэдгийг бас нэг хэлчихье. Мөн иргэдийн бас нэг ярьж байгаа зүйл өрийн асуудал. Энэ Монгол улс чинь өрөндөө баригч гүйцсэн юм байна гэдэг асуудлыг одоо хаасайгүй ярьж байна. Дахиад нэмээд дахиад одоо хятадаас одоо өр нэмж зээл авах гэж байна. Энэ юу болж байна? Нэг хүнд ноогдож байгаа өр чинь 30 сая төгрөг болчлоо. Нийт Монгол улсын өр чинь 96-7 их найд болчлоо. Энэ чи юу болоод байна? Энийг яаж та бүхэн одоо багсах юм? Дээр нэмж авах биш, харин өөрөө одоо багсах талаар та бүхэн ажиллах хэрэгтэй байна гэдэг энэ асуудлыг ярьж байна. Тийм учраас энэ өрийн талаар одоо бодит мэдээлэл өгөөч. Нийт өр хэд байгаа? Засгийн газрын өр хэд байгаа? Нэг хүн ноогдох өр нь одоо хэд байгаа? Үлдэгдэл нь хэд байгаа гэдэг дээр нэг мэдээлэл өгөөч. Дараагийн дугаарт энэ аж ахуй нэгжүүд бас ярьж байна. Энэ худалдаа авах ажиллагаа тендерийн одоо гүйцэтгэл хийгээд ингээд одоо үнийн өсөлтөөс болоод хүрхээ байсан санхүүжилт үүнийг одоо яаж шийдэх юм бэ? Тэгэхгүй бол орон нутагт, сумдуудад, аймгийн төвд маш олон одоо дутуу барилгууд баригдсан ийм байдалтай байна шүү. Энд дээр одоо та бүхэн ямар одоо бодлого барьж цаашдаа энэ дутуу барилгуудыг гүйцэх тал дээр анхаарах юм бэ? Дараагийн дугаарт нь ажилгүйдэл гэдэг юм ер нь хаасайгүй байна. Ер нь бол одоо хөдөө орон нутаг гэлтг Улаанбаатар хотод ажилгүйдэл гэдэг зүйл одоо маш их байна. Орлогогүй хүмүүс олон байна. Цалин хөлсгүй, аж ахуй нэгж компаниуд ажлын байрны өдрлөг зарладаг. Цалин хангамжийн хувьд 21 оны орлого төлөвлөлт бид дэлхийн нийтийн чиг хандлага буюу одоо ковидын дараах эдийн засгийн сэргэлтийн мөчлөгтөө уялдуулж ингэж төсвөө өргөн барьж хурл дээрээс энийг маань дэмжиж ингэж баталсан байдаг. За гэсэн хэдий ч бид одоо яг үндсэндээ давхар гэхүү, угсраа гэхүү ийм хүнд байдал цохилтонд орж байна. Ковид ерөнхийдөө бид амжилтаа ард нь гарсан гэж харж байгаа. За гэтэл ингээд Европт болж байгаа. Европт хэдийгүү одоо дэлхийн нийтээр нөлөө үзүүлж байгаа энэ зөвшөлт мөрөлдөөн гэж байна, дайн гэж байна. Энийн нөлөөл манад шууд тусаар биш, шуудаар нөлөөлж байгаа. Тийм учраас одоо магадгүй 21 оны орлого төлөлтөнд сүүлийн хагас жилд эрсэл учрахыг бол үгүйсэхгүй, тодорхойгүй нөхцөл байдал бол их байна. За эхний хагас жилийн байдлаар бол төсөв талдаа бид бол орлогын
төсвийн орлого төвлөрөлт бол харьцангуй одоо гүйцэтгэл бидний тооцоолж байснаар эзэлтэй гэж байсныг харьцуулахад боломж юм байгаа. Ер нь 95-аас дээш хувьтай гүйцэтгэл ингээд явж байгаа. Тэгэхээр энэ оны орлогыг бол бид төлөвлөхдөө хэд их өдрөг байна, хэд их өндөр байна гэж бас ингэж шүүмжилжсэн тал бий. Зүгээр энэ жилийн хувьд эрсэлттэй талууд байгаа. Гэхдээ одоогөр ихний хагас жилийн байдлаар бол одоо бас боломжийн гүйцэтгэлтэй явж байгаа. За тэгэхээр та 22 онд яах вэ гэж байна. Тэгэхээр 22 онд бид төлөвлөхдөө одоогөр бол яг бид судалгаан дээрээ сууж байна. Зүгээр ямар ч байсан 21 оны бид төлөвлөж ирсэн орлогоосоо бууруулахгүйгээр 22 онд одоо орлого төлөвлөхөөр ингэж зорж байгаа. За гэхдээ мөн энэ 21 онд болж байгаа энэ дэлхийн нийтийг хамарж байгаа энэ одоо хүндрэлүүд тодорхойгүй байдлууд 22 онд бас үргэлжлэнэ гэсэн ийм төсөөлөл байгаа учраас бас эрдэлттэй талууд байгаа. Гэхдээ ямар ч байсан 21 оноос муудахгүй гэдгийг би одоо хэлж чадхаар байна. За бүтээмжийн өсөлтийн хувьд та шууд дотоодын бүтээгдэхүүний өсөлттэй одоо ууж хэлж байгаа болов уу гэж би ингэж бодож байна. Ер нь манай дотоодын бүтээгдэхүүн 43 их найд төрлөө. За төсөв маань нэг 15-аас 18 их найд хооронд байна. За ингээ харьцаа нь бол нэг ихэд нэг 3 1 гэсэн ийм ерөнхий харьцаатай байгаа. Өөрөөр хэлбэл бид төсвийн нэг төргөөрөө одоо дотоодын бүтээгдэхүүний 3 төргөг үйлдвэрлэж байна гэсэн үг. Тэгэхээр цаашдаа бид төсвийн шинжилгээ төсвийг илүү чанартай болгоно гэдэг нь энэ харьцааг өндөр болгох хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл төсвийн нэг төргөөр гүйцэтгэж байгаа төрийн үйлчилгээ, төрийн бүтээмжийг одоо илүү өндөр болгох гэж байна. За энэтэй холбоотойгоор бид одоо сая 5 сард одоо сар гаруйхны өмнө энэ төсвийн хэмнэлтийн хууль гэдэг одоо их том ийм зарчмын реформын шинжтэй юм хууль гаргасан байгаа. За энэтэй холбоотой одоо дараа дараагийн энэ төсвүүдийн одоо бүтэмж төсвийг одоо бид төлөвлөж хийхэд одоо маш тийм тодорхой бөгөөд үр өгөөжийг нь илүү их одоо харсан ийм сайн төсвүүдийг бид ирээдүйд одоо баталдаг болно гэсэн ийм хүлээлт бий болж байгаа. Өөрөөр бид энэ төсвийн хөрөнгө оруулалтуудыг илүү их одоо хөгжил рүү чиглүүлэх ёстой. Бид 21 оны төсөв дээр яг ингэж зорж ингэж хийсэн байгаа. Өөрөөр хэлбэл яг эдийн засгийн одоо суурийг тэлдэг эдийн засгийн хөгжлийг одоо дараагийн хөгжлийг бий болгож дэмждэг, хувийн хвшлийнхний хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт ажил олголтыг дэмждэг энэ дэд бүтцийн салбарууд руугаа төлхөө хийя. Ингээд 21 онд бол хөрөнгө оруулалт урд өмнө хийж байгаагүй яг дэд бүтц рүү чиглэсэн, зам руу чиглэсэн, эрчим хүч рүү чиглэсэн, хот байгуулалтууд руу чиглэсэн ийм хөрөнгө оруулалтуудыг бол нэлээд зоригтой тавьсан байгаа. Зөв яг гүйцэтгэлийн хувьд бол энэ жилийн үнийн нэмэгдэл болон бусад одоо энэ тодорхойгүй байдлуудаас болоод удаашралтай зүйлүүд байна. Тэгэхээр энэ зорилго зорилттой бол 23 онд одоо дахиж илүү дараагийн түвшинд нь одоо хадгалж байна.